За, сайн байцгаана уу, та бүхэндээ Жинийн Бээжин хотын аяллын хоёр дахь өдрийн влогийг хүргэж байна. Өнөөдрийн аялал бол Бээжин хот руу явж байгаа. За, тэгээд өглөө сэрээд өглөөнийхөө цайг уугаад хөтөж Алтан бүргэдтэйгээ уулзаад хүмүүстэйгээ бас Жинийнхээ халуун шинаагаа зургийг авахгуулаад Бээжин хотыг зорин хөдөлсөн. За, ингээд Жинийн хотоос гарч байна. За, манай Алтан бүргэд машинаа бариад мундаг залуу даа. За, энэ урт хонглоор явсан. Бараг 3 км газар явсан байх аа. За, тэгээд Цагаан архим дээр ирсэн. За, Цагаан архим бол үнэхээр гайхамшигтай. За, хамгийн гол нь дээшээгээ маш хол газрыг бид нар туулсан. Тэр дээшээ тэгэл яваад л байсан, яваад л байсан, халуун байсан. Яваад л байсан. За, тэгээд энд бас ингээд гоё юм гар аргаар юм гоё бэлэг дурсгалын зүйлс хийж өгдөг юм байна лээ. За, манай аялагч маань зураг авахгүйсэн байна. За, ингээд энэ доор бол маш гайхамшигтай харагдаж байна. Тэр цаана Бээжин хот харагдаж байна. За, тэгэхээр дээшээгээ алхсан даа. Энд чинь муур хүртэл шалаагаад туусан байсан. Би бол алхаад л байсан. За, тэгээд эндээс ингээд харж байхад бас өвөг дээдсээрээ маш их бахархаж байлаа. Тэгээд энэ зүйлийг барьсан ард түмэн биш, бариулах болсон шалтгаан гэж одоо нэг гайхамшигтай хүн хэлсэн байдаг. За, тэгээд Цагаан архимаа үзэж дуусаад бид нар Олимп хотхон буюу шувууны үүр лүүгээ очсон. Тэгээ орой очивол их гоё үзэсгэлэнтэй гоё гэрэл нь асаад гоё харагддаг. За, тэгээд бид нар энэ бол одоо Олимпийн бамбар асаасан газар байна. За, энэ шувууны үүр байна. За, тэгээд 7 сарын 8-нд бас манай дараагийн аялал гарах гэж байгаа. Та бүхэн маань бас амжиж бүртгүүлээрэй, дээр гарч байгаа Facebook-ээр болон доор гарах утасны дугаараар бас та бүхэн холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой шүү. Тэгээ шөнийн Олимп хотхоноор хамтдаа аялсан та бүхэндээ бас маш их баярлалаа. За, тэгээд аялал маань энэ хүрээд өнөөдрийн аялал дууссан. Буудал дээрээ амарсан даа. Дараагийн влогоор уулзъя. Дурсамжийн чимээр хамтдаа Жэн.